Сайн байцгаана уу? 50-аас 50 мэдчилж байна. 50 амьдралдаа талархаж байна цувралын маань 56 дахь бичлэг эхэлж байна. Өнөөдөр би өөр газар ирсэн байна. Тэгэхдээ би бичлэгээ өдөр болгон хийх зорилт тавьсан учраас бичлэгээ үргэлжлүүлэн хийж байна. Өнөөдөр би хэн талархаж байна вэ гэхээр эрүүл мэндийн салбарт ажиллаж байгаа чин сэтгэлээсээ хүн ардынхаа эрүүл мэндийн сайн сайхны төлөө ажилдаг эмч нар одоо асрагч, цэвлэгч одоо энэ мэргэжилтнүүдтэй бүгдэнд нь баярлалаа гэж хэлмээр байна. Тэд нар маань одоо зарим эмч нар бол бас яг ямар эмчилгээг хийвэл яг сайн байх вэ гэдэг зөвлөгөөг нь чин сэтгэлээсээ өгөөд аль болох те зөв хүний биед нь дасал одоо эмийн дасал үүсэхгүйгээр яг яаж зөв эмчлэх үү гэдгийг маш сайн анхаарч хүмүүст бас сайн тайлбарлаж өгдөг. Тэгээд тийм эмч нартай би баярлалаа гэж хэлмээр байна. Тэгээд өнөөдөр бичлэгийг ингээд дуусгая. 50 амьдралдаа талархаж байна. Дараа уулзтлаа, баяртай. Миний сувгийг YouTube дээр захиалж аваарай. Баярлалаа.